турш хятад орны өчигдөр өнөөдөр маргааш гэсэн ийм цуврал ярилцлага, танилцуулга одоо 3 дахь сүүлчийн хэсэгт бид ирээд байна. Одоо бид Хятадын Цай Юпэ гээд философичийн хөшөөний өмнө ирээд байна. За Цай Юпэ бол бидний энд одоо байрлаж байгаа Бээжингийн их сургууль. За товчоор одоо Бэйда гэж хүмүүс ярьдаг. Энэ сургуулийн одоо парк дотор байрлаж байна. За Цай Юпэ гэдэг энэ философич бол ерөнхийдөө юугаараа онцлог, яагаад манай энэ одоо ярилцлагад орох ёстой вэ гэхээр Цай Юпэ 1910-11 онд Германы Лайпциг хотын их сургуульд философийн доктор одоо хамгаалж ирсэн. Одоогоос 100 гаруй жилийн өмнө. За энэ философичийн онцлог юундаа вэ гэхээр тухайн үедээ Германд философийн доктор хамгаалаад Хятад орондоо ирэхэд түүнийг одоо найрсгаар хүлээн авч за ингээд шууд одоо боловсролын яамны сайд болж ирсэн. За Цай Юпэ боловсролын яамны сайд байхдаа Германы Паулсон гэж философичийн ёс суртахууны онол гэсэн 2 одоо бот номыг орчуулж за тэрүүгээрээ тэр номоо тухайн үед Хятадын бүх боловсролын дээд сургууль багш нарын сургуулиудад тэр номоо тарааж за тэгээд Хятадын одоо хувьсгалын дараах шинэ Хятад орн үүсэх шинэ одоо багш нар шинэ үед Германы ёс суртахууныг танилцуулж ирсэн. За тэр орчуулсан номны онцлог юундаа вэ гэхээр сүүлд багшийн сургуульд сурж ирсэн Мао Цзэдун Цай Юпэгийн ёс суртахууны орчуулсан Германы орчуулсан номыг уншаад өөрийнхөө күнзийн ёс суртахуунтай одоо харьцуулж унссан байдаг. За тухайн үед Мао Цзэдун Германы философичийн номыг уншаад маш их гайхаж байсан гэдэг. За юугаараа вэ гэхээр Мао Цзэдун өөрөө күнзийн ёс суртахууны номыг бараг чэйжилчихсэн байсан гэж байгаа. Гэтэл Германы философичийн этикийн буюу одоо ёс суртахууны онлын номон дээр өшөө их ойлгомжтой тайлбарууд бараг одоо күнзэс дутхгүй зарим нь күнзэс илүү тийм ёс суртахууны ойлголтууд байхад тухайн үедээ их гайхаж байсан. За хятад хүний нэг онцлог бол гадны одоо мэдлэг боловсролыг зөвхөн гайхах биш, зөвхөн одоо манай юм биш, гадны юм биш гадуурхахгүй илүү байвал сайн байвал шууд өөртөө авч хэрэгэлдэг ийм одоо энэ онцлогтой артам. Тийм ч учраас хятад орн өнөөдөр одоо хөгжлийн зөв замд орж за дэлхийн 2 дахь улс төрийн том хүч, 2 дахь эдийн засгийн том хүч болсныг та нар бид нар мэдж байгаа. 50 жилийн өмнө 60 жилийн өмнө бол хятад орны харсан гадаадынхан бүгд шоолж одоо инээлддэг байсан. Эдний өмссөн хувцас хэрглэж байгаа эд хэрэгслийг хараад энэ орн бол ерөнхийдөө 1000 жилээр 100 жилээр хоцорсон орн байна гэж хэлсэн. За өнөөдөр бол тэр бүх орнуудыг одоо гүйцэж төрүүлж ийм одоо чадсан. Ердөө л хинээс хойш, Дэнсяп хинээс хойш явагдсан 20-30 жилийн дотор энэ ард түмэн ямар их одоо хөгжилд хүрв. Тухайн ард түмэн зөв философитой, зөв ёс суртахуунтай байх юм бол яаж ямар ч хөгжил ирэхэд тэрэнд одоо түүртэхгүй, тэрэнд бүдрэхгүй, тэрийг хүлээж аваад явах тэр их нөөц бол энэ ард түмэнд байсан байна. Тэр күнзийн одоо 1000 жилийн, 2000 жилийн, бараг 3000 жилийн өмнөх тэр онол өнөөдөр тэр хэвээрээ байна гэдэг бол энэ ард түмний одоо гайхамшиг. За яагаад вэ гэхээр гаднаас мэдлэг аваад өөрийнхөө мэдлэгийг баяжуулаад явах ийм их чадвартай орн байгаа байхгүй юу. Тэгээ би та бүхэнд зориулаад бас номын дэлгүүрээс авсан нэг номыг энд танилцуулъя. За энэ бол бас л Германы өнөөдөр 21 дугаар зуунд бас нэртэй ном нь маш их зарагддаг юм философич Прехтийн ном байгаа. За зарим хүмүүс бол мэдж байгаа бах. Би хинбэ гэсэн одоо гарчигтай номыг би 2013 онд орчуулан гаргаж байсан. За хятадын орчуул бол 2015 он байна. За тэгэхээр монголчууд бид ч гэсэн одоо бас урд хөршөөсөө суралцаж бас чадаж байна. Эдний орчуулсан номтой бид бас зэрэгцэн Германы номыг орчуулад явж байгаа гэдэг бол бас бидний нэг том одоо амжилт. Зөвхөн урд хөрштөгөө одоо түүхийн буруу ойлголттой, буруу харьцаатай байх тэр одоо удахгүй арилах юм шиг байна. Бид нэгэн төвшөнд философийн мэдлэгтэй, нэгэн төвшөнд одоо хөгжлийн зөв ойлголттой болох тийм цаг үе ирсэн юм байна. Биднийг одоо тийм сайн сайхан хамтын урд хөрштөгөө нийлж мэдлэг боловсролд хамтран суралцах юм сайхан одоо үе эхэлж байгаа болов уу гэж одоо энэ номоос бодож байлаа. За нөгөө талаар Бээжин хотод явж хахад эдний энэ одоо маш их эрч хүчтэй хөгжиж байгаа одоо динамик гэж ярьдаг шүү дээ. Маш их динамиктай хөгжиж байгаа их сургуулиудын хөгжлийг хараад би юу гэж бодсон бэ гэхээр аливаа нэг ард түмэн бол заавал маргаашаа бодож, маргааштай зориулж, ирээдүгөө төсөөлж, ирээдүгөө төлөвлөж, ирээдүйдээ хэн одоо энэ улс орныг авч явах вэ? Тэр хүмүүсээ
ямар их ёс суртахуунтай хариуцлагатайгаар бэлдэж байгаа нь харагдаж байна. Одоо Монгол оюутнуудтай ярилцахад бол дандаа л одоо хичээлтэй завгүй, цаггүй байна гэдэг бол энэ бол одоо маш одоо том би одоо гайхамшиг бас эрдэм гэж боддог. Намайг баг байхад ер нь хүнд бол 5 эрдэм хэрэгтэй гэж ярьдаг байсан. За тэр 5 эрдэм бол 1-р сахилга бат, 2-р дэг журам, 3-р одоо ариун цэвэр байх, цэвэрч байх, юмд одоо цэвэрхэн байх, бохир биш. 4-р хүнийг хүндлэх хинч байсан хамаагүй. Одоо зүгээр энд ажиллаа хийгээд явж байгаа хог шүрж байгаа хятад хүнч байсан, өөрийн одоо аав байсан ч энэ хоёрын хооронд ямар ч ялгаагүйгээр хоёулангийн хүндэтгэж чадна гэдэг бол маш том одоо эрдэм. За 5 дахь эрдэм бол бидэрт хамгийн чухал эрдэм байгаа. Тэр бол юмд цаг барих. Яг л хүний амьдрал бол хязгаартай амьдралтай. Бидэрт хамгийн үнэтэй бол цаг хугацаа байх хэрэгтэй. Цагийг зөв ашиглаж сурах хэрэгтэй. Хизээч цаганд одоо тоомсоргүй хандаж болохгүй. Болж л үгэл одоо цагийг одоо зөв ашиглах хэрэгтэй гэсэн ийм 5 эрдэм бол энд яг хятад оронд бэлэгдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр өөрөөсөө альва арт түмэн мянган жилийн дотор ч гэсэн өөрийнхөө эрдмийг, өөрийнхөө ёс суртахууныг өөрчилж болохгүй. Капитализм ирнэ үү, социализм ирнэ үү, арчлал ирнэ үү, тухайн тэр арт түмэн үндсэн тэр сайн муугийн ойлголт нь өөрчлөгдөж болохгүй. Энийг л бид нар эндээс суралцах хэрэгтэй. Мянган жилийн өмнөх сайн муу өнөөдөр биелж штэ. Тэрээс одоо улс төрийн өөрчлөлт болонгууд л сайн муу нь өөрчлөгдөж байгаа биш байхгүй юу. Сайн муу хэвээр үргэлж хэвээрээ байна. Юу өөрчлөгдөж гэнэ үү? Энд хэрэгжилж байгаа техник технологи урд нь морд хэрэгтэй байсан бол одоо автомашинтай болсон байна. Энэ бол зөвхөн техникийн хэрэгсэл. Урд нь гар утасгүй байсан бол өнөөдөр гар утастай боллоо. Гар утастай боллоо гэж сайн humbalчихгүй шүү дээ. Тэгэхээр тэр арт түмний үндсэн тэр өөрсдийн одоо хүмүүжил, ёс суртахуун ямар их хэрэгтэй, маргаашийн ирээдүйд ямар их хэрэгтэй вэ гэдгийг одоо бид нараас ойлгох хэрэгтэй. За эцсийн эст энд одоо байгаа энэ Бээжингийн их сургууль, за тэр Синхуагийн их сургууль гэж байна, тэр Нормал их сургууль гэж байна, за инженер техникийн их сургууль гэж байна, за эдийн засаг санхүүгийн их сургууль гэж байна. Энэ бүх сургуулиуд одоо Ремин гээд одоо маргааш би бас очиж хүмүүстэй уулзсан. Их сургуулиуд ямар зорилготой юм? Яах гэж энэ их сургуулиуд байгаад байгаа? Яагаад төрөөс ингэж их мөнгө хайж байна уу? Ингэж их хөрөнгө оруулалт хийж байна уу? Яагаад залуучуудыгаа ингэж их одоо мэдлэг боловсролд хичээнгүйлэн суралцуулж байна уу? Тэр бүх нөхцөлийг хангаж байна уу? Яагаад гэвэл маргаашийн хятад орныг авч явах сэхэднүүдэд бэлтэж штэ энэ. Тий. Ирээдүгөө харж штэ. Тий. Маргаашийг энэ орныг хэн авч явах юм? Энэ сургуулийг төгсөх. Энэ бүх ихтэй сургуулийг төгссөн хятадын одоо залуу үйл энэ улс орныг авч явна штэ. Өөр хэн авч явах юм? Гадаадынхаа авч явах юм уу? Үгүй штэ. Тий. Өөрөөсдөг л авч явна штэ. Тэгэхээр их сургууль гэдэг ямар их зорилготой. Тэрний цаана оюутан хүн гэдэг бол ямар их хариуцлагатай, ямар их чухал одоо үеийнхэн бэ гэдгийг эндээс харагдаж байгаа байхгүй. Оюутнаа зөв хүмүүжүүлж, оюутнаа зөв сургаж чадах юм бол, оюутнаа ёс суртахуунтай болгож чадах юм бол ирээдүйн энэ хятад орны нөхцөл, хятад орны ирээдүй тодорхой болчихж байгаа байхгүй. Оюутан залуучуудаа хүмүүжүүлж, ёс суртахуунтай болгож чадахгүй, мэрэгжилтэй болгож чадахгүй бол ирээдүй баргал харагдаж шүү дээ. Тэгэхээр энд ирсний одоо бидний одоо 3 нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн хятад орны маргааш гэсэн энэ сэдв болвол ирээдүйнтэй зориулж залуу үеэ ямар их хариуцлагатай, ёс суртахуунтай, өгөөмөр тэдэндээ тусалж, тэдэндээ дэмжиж, тэднийхээ сайн сайхан одоо явах замыг нь ямар гоё чөлөөтэй болгож байгаа. Эндээс л одоо бид нар суралцах ёстой болов гэсэн ийм одоо үгээр хамгийн сүүлчийн ярилцлага төгсгөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.